намайг Эрдэнэатар Октай Долгор гэдэг. 2018 онд шинжилгээ ухааны технологи их сургуулийн нөхөлөлтрийн технологи инженерээр төгссөн. Анх сургуулаа төгсөөд би яг найзтайгаа хамт Эрдэнэтивсд орохоор иржсэн. Тэгээд хамгийн анхны ажлын гараагаа Эрдэнэтивсний эрх самрах цехээс мастер албан тушаалтай эхэлж байсан. Манай эрх үйлдвэрийн захиргаа нь ерөнхийдөө 15 оны бүрэлдэхүүнтэй 5 мастер, 3 чанар шалгалт тооцоологч, тэгээд химик инженер, механик 2 инженертэй. Өглөө ирлээ, эхний дамжлагуудаас ахуулаад үйлдвэрлэгээ авч байгаа түүхийдээ тэгээд танилцсан дамжлаг бүрээрээ явж, холионохон чанар, түүхийд ямар явж байна, технологийн дагуу явж байна уу, ямар нэгэн асуудал үүссэн байна уу, тэрэн дээр ямар арга хэмжээ авах уу, тэр болгоно шалгаж хардаг. Яг утасныхаа оруулгын хяналт болон эцсийн бүтээгдэхүүн бэлэн болох, эрмэл утас бэлэн болох болон түүхийн хэрэгцээг бол технологийн инженер би тооцож оруулдаг байгаа. Анх би үйлдвэр дээрээд яг манай цех хэлсээр айгүй том үйлдвэр байна гэж анхаарч байсан. Ер нь анхны шатнаас эцсийн шат хүртлээ цогц үйлдвэр манай Монголын байгаль дээлтэй эколог дэлхийд танигдсан чанартай брэнд үйлдвэрлэл тийм зорилготой. Тэр зорилгын дагуу ч ер нь явж одоо гадаад дотоодод нийлүүлж байгаа. Дотоодогоо хувьд бол дотоодын бараг 92% нь манай хевс Эрдэнэт хевсэл эзэлж байгаа. Дотоодын зах зээл төлөлт нийлэлтээр. Анх ноосоос аваад угаагаал ширхэг материалыг задлал сэгсрээ самнаал эрэл бодож өнгөнд оруулаад эцсийн бүтээгдэхүүн хевс гэдэг зүйл ингээд бидний гараар ингээд бүтээж энэ хевс бүтээгдэхэд нэгэхэн хэсэгт нь оролцож байгаа даа манай үйлдвэрийн хамт олон ер нь бүгд айгүй баярлалаа. Анх намайг ажлын туршлагагүй байхад ажилд авч хуучин туршлагатай маструуд аюу сайн зааж сөвлөж өгсөн. Тэр нь маш их таалагдж байсан. Аюу нэг тийм гоё өөр юмсэ. Тэгээд хамт ажиллахад хамт олон уран цэвэрлэл үнэхээр таатай байдаг. Олон жил удаан ажиллаж байгаа ч ер нь ажилтай аюу чин сэтгэлтэй, хичээл зүтгэлтэй ажилтдаг ямар нэгэн үүрэг даалгавар. Яг энэ ажлыг зарим тохиолдолд одоо хүн хүчний асуудал үүсээд манайд нэг цөөн тохиолдолд ингээл хөнгөө болох тохиолдол тэр байхгүй нөх ажлыг нөхөл ажлаа хийдэг. Энэ үйлдэл тухайн дараагийн давхарга зогсоохгүй юм бол бүгд сэтгэлээсээ хичээж ажилтдаг даваа талтай. Тэгээ ерхэд том бол ажилчдаа ямар нэгэн нийгмийн асуудал гараад энийг ингээд шийдвэлмээр байна гэсэн тохиолдол шийдэж өгдөг. Би яг анхлаа Эрдэнэтэй суурин биш байхад надад байрлах байрын байна бэлтэж өгчөөсөн. Манай нөгөө найзууд бид нар ч бүгдэнд нь боломжоор ажилчдаа тусламж өгсгээ сайн үзүүлдэг. Үйлдвэр ажилд орсноороо хариуцлагатай болж байна. Хариуцлага хүлээж сурж байна. Мөн нөгөө харилцаа хандлагын хувьд хүлээцтэй тэм хүнийг сонсдог болж байна. Ерөнхийдөө олон асуулыг шийдэж чаддаг болж байна. Ажлын хувьд арга барил, хуваарлалтан дээр олон ажлыг зэрэг амжуулдаг, хөрөөг чадвартай сайн болгож чадчихж байгаа. Эхний дамжлагаас эцсийн бүтээгдэхүүн бол маш олон дамжлагаар дамждаг. Угаалтаас айгүй олон чанарын шаардлага тавигддаг. Тэр болгонд ажиллаж бүгд ингээд нэг зорилготой, нэг сэтгэлтэй хандаж гаргаж байгаа. Тэгэхээр одоо яг ингээд үйлдвэртээ орж ажиллаад тэгээд энэ их олон хүний хүч хөдөлмөрөөр бүтээж тий бүгд сэтгэллээ зориулж ингэ үйлдвэрлэж байгаа олон дамжлагаар дамжиж орж байгаа бүгнийг харахад Монголдөө ээлтэй үнцэнтэй бүтээгдэхүүн үүсгэж байгаа нь бахархмаар харагдав.